За, боловсролын салбарын багш ажилтны орон сууцны нөхцөл бол нэлээд хүнд байдаг аа гэдгийг бид нар бас өмнө ярьж ирсэн. Судалгаан дээр ч бас тийм байгаа. Тийм болохоор энэ боловсролын салбарын багш ажилтны орон сууцны одоо орон сууцчуулах төсөл ТЭЗҮ техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах гэсэн ийм санал оруулж байгаамаа. Тэгээд энэ саналыг маань бас дэмжиж өгөөрэй. Боловсролын салбарынхан бол орон сууцны одоо ипотекийн зээлд хамрагдсан ихээр цалин хөлс нь хүрдэггүй. Тэгэхээр энэ дээр төр дэмжлэг үзүүлээд ер нь бол 26 оныг боловсролыг дэмжих жил гэж нэгэнт зарласан учраас ядаж энэ асуудлыг ч гэсэн дэмжиж явбал уг нь их зүгээр байна гэж бодож байна. Тэгээ та бүхнийг бас дэмжиж өгөхийг хүсье. За. Мөнхтийн багшийн гаргасан саналыг дэмжье гэсэн томьёолоор санал оруулалт. Гишүүдийн 27.8% дэмжиж санал дэмжигдсэнгүй.